байхад миний одоо яг үрцэн байгаа цонхгүй л надтай 5 биш 6 жил болоод энэ жил пенсэн дээр гарч байгаа кроссбоди цонх байгаа. За яагаад пенсэн дээр гарч байгаа юм хэлж өгнө. За кроссбоди цонхний болохоор зэрэг ерөөсөө эмэгтэйчүүд бидний номер 1 сонголт болж байгаа юм учраас болохоор зэрэг ингээд үүрлээ ингээд диагнозлуулаад мөрөнгөө хөндлөлтөөр үүрлээ гэхэд 2 гар сулгаа шүү дээ. 2 гар сулгаа байгаа. Өөрөөр хэлбэл гартаа хөвөгөө бариад байна. Яг чи бол чи шопингээд та дайныг бариад байгаа чи. Тэр дахиад ирсэн бүх төгтөх хэмжээний ийм гоё 2 гарны хэрэгчлээ олгож өгөх юм. Тэгсэн мөртлөө бүгд цүнхээ хаана явж байгааг юу хийж байгааг энэ бүрэн бидний эрх мэдлийн цүнхээр байж тийм ийм мундаг одоо гоё цүнх учраас миний бодлоор бол эмэгтэй хүний шүгэн заавал байх зүйл зүхний нэг бол яг энэ кроссбоди цүнх. Энэ миний бодлоор автах видео хабраам ран зөвсөн шүү. Юусо видео яаж нэг зүйл болоод энэнийг дэлгүү болохоор гэж найдаж байна. За кроссбоди цүнхний номер 1 анхаарах зүйл болохоор би яагаад байсаг гэдэг нь хэлчлээ гэж ойлгож байна. Сонгохдоо одоо хамгийн түрүүнд анхныхаа кроссбодийг авах гэж байгаа бол нэгдүгээрт өнгөө бодох хэрэгтэй. Одоо миний таны өөрийн чадвар хүчний шугамд байгаа хүчнүүдтэй чинь ямар ч өнгө зөвхөцөх вэ гэж хэлээд сайн бодорой. Ингээд бүр нэг чаал уурсангаа цүгчтэй сонгоог өнгөтэй байх гэсэн байх юм бол би бол дуртай гоё үүдэг. Ингээд хүчин дээр агай гоё өнгө оруулж өгдөг. Гэхдээ хамгийн анхныхаа зүгийг сонгох гэж байгаа бол ерөнхийдөө хаар одоо энэ гэсэн үеийн уурсан хүчин байна. Энэ бүр ямар гоё өнгөтэй юм бэ? Ийм өнгөтэй. Одоо 100 болвол ийм энэ гоё сүгэн тань өнгө яваа. Энэ гоё ийм цагаан цэнхэр энэ ийм өнгөд бол үнэхээр гоё байна. Тэгээд мэдээж энэ гоё бэйж ийм гоё гоё өнгөдс сонгож байна. Гэхдээ яг хагас хэлбэл бол үгүй шүү. Гэхдээ энэ хар өнгийг шахахгүй ээ. За тэгэхээр миний бодлоос ингээд хамгийн амжилттай авсан хамгийн анхны кроссбоди бол ингээд хар өнгөтэй байсан. За өмнө нь бол бодорой гэж хэлсэн байна тийм. За ингээд нэгдүгээр анхаарах зүйл бол энэ оосор. Сүүнтэй оосор болохоор кроссбоди сүүнний хувьд кроссбодиний ингээд нэг цаа цанслын нэг хөнгөлөлийн нэг үүдэг учраас яг энэ дээр игний энэ ч одоо игний яс тийм. Игний ясны бүр мэдээ гадаг учраас зөөлөн арьстай хэрэгтэй. Арьс маш зөөлөн. Тэгэхгүй бол энэ одоо цөөх цамцтай байгаа учраас сайн байгаа болохос ингээд энэ игний яс гарцсан тохиолдолд яг энэ дээр удаатай учраас хөдлөх болно гэдэг үүрээд юм хөө гэсэн. Тэгэхээр зэрэг арьс маш ихтэй болох байх шаардлагатай. Тэгээд бас хит өргөн биш, одоо хит нарийнхан биш байх хэрэгтэй. Их нарийн бэмэл юу ачсан. Энд чинь шигдээд одоо энэ чинь хүнд юм уу яаж байгаа тохиолдолд шигдээд их өвтөгдөг. Тэгээд бас их өргөн байх зэрэг ингээд ийшгээ нухад байдаг. Тэгэхээр зэрэг яг энэ хинжээгийн бас сайн бодорой. Цонхоо ингээд дэлгүүрээс аваад өөрчлөөд цонхоо хараад ингээд хараад диштэй. Оо ямар гоё цонхоо яасан гоё цонхоо гэж хараад диштэй. Тэгж өрөөсөө хааж болохгүй. Мууч үзээд яваад үзсэн юм. Ямар үйлчлэхэд би өсөлт гэдэг юм уу? Яг сууд юм уу? Цонхтойгоо бүх юмэд үйлчлэхдээ хийгээд яваад үзээрэй. Тэгэхэд чи ингээд тань тухтай байна уу гэдгийг хамгийн түрүүнд харах хэрэгтэй. Тэр нь тухтай байлгаж чадах ганц зүйл болохоор ерөөсөө хамгийн ихний зүйл болохоор энэ оосор учраас оосор юм дээр их анхаарах хэрэгтэй. Оосор чинь тэгээд бас нөгөө уртсгдаг, богиносгдаг энэ юу гэдэг юм юм байна уу гэдэг юм бас хараагаа. Би бол анхгүй уучлаас ингээд дээр нь тулгсан байна. Өндөр хүмүүс бол ингээд очлуулаад явчихсан шүү дээ. Тэр энийг бас их сайн хараагаа. Тэгээд оосор нь бүрэн хөдлөж чадхаар зарим хүмүүс эндээсээ шууд аюултай байгаа гэдэг. Энэ нас нь аль чи байтай байна. За тэгээд бусдын хүн барах юм юм байна. Яг дизайнерса шалтгаалсан л да. Гэтэл миний хувьд бол ийм цагирхтаа байх юм бол цүнх нь өөрөө айгүй бүх болно. Зөвхөн оосор нь өөрөө ингээд энэ цагирхын дотор хөдлөөд байгаа болохоор хэрвээ ингээд нийлцэн байх юм бол цүнхтэйгээ хамт ягаад ийм арьс нь өөрөө задрах юм уу? Аюултай учраас оосор дээр ийм кальцио шиг ийм үнэтэй байвал их зүгээр шүү. За тэгээ оосор ингээд болчихж байгаа. За дараагийн юм цагирхантай байвал над илүү гоё юм шиг санагдаж байна. Ингээд бас хаалттай өнөө нэлээд яа гэдэг өөрөө мэд чинь. Тэгээ хаацсан тохиолдолд би чи бас монголчин бас жоохон уулхаад энэ төр бас дэж болно шүү дээ. Тэгэхээр зэрэг ингээд онгорхоо явахор чинь бас хэцүү. Тэгээд цахилгаантай байх юм бол хамгийн маань ингээд хаагаад найдвартай аюу сайхан тайван хоёр гартаа нэг маа байгаад тайван явчихна. Тэгвэл ингээд онгорхоо болохоор зэрэг бас
хэцүү их чичүүлүү гэж ингэж бодож явуулчих шаналгаатай. Бидний орон зүгээр хамгийн ихнийхээ үйлдэл зүгээр цахилгаантай байх чичээ гэж хүснээр байгаа. Тэгээ энэ зүг бүр үнэхээр супер цахилгаантай. Тэгээд дээрэс нь цахилгааны эндээс нь одоо ингээл яагаад явахгүй энэ чиний юм хүрэн бариулчихын талаар бас нэг зүйл байгаа ингээд цахилгаан чинь. Тэгээд энэ үр юм бас хүрэн чимэглэл болчихно. За цахилгаан дээр хөмөр маш сайн өгөөдөг. Нейросоний хэцсэн байхгүй. Энийг бас маш сайн анхаарах хэрэгтэй. Сайн зүгнүүдийн цахилгаан бол угаасаа бүр айгүй сайн байдаг. Ано джинс өмдөндөө бас хэлчихсэн шүү дээ. Сайн цахилгаан барих хэрэгтэй шүү дээ. За тэгээд хинжээний хувьд болохоор зэрэг миний бодлоор энэ хамгийн дундаж хинжээ. Одоо энэ айгүй гол жишээ болохоор хэлсэн юм байна л да. Валентино Ростагийн гурван хинжээ. Одоо том, дунд, жижиг гэх юм. Тэгэхээр энэ байгаа холын хан. Холын хан нь одоо миний барьсан байгаа. Төстө хэлбэртэй байна. Энэ болохоор бүр жижигхан. Ер нь бол cross body нь юу нэмэхгүй байгаа. Хинжээ нь. Энэ бол нэг их том cross body нь дээр багтаад байна. Тэгэхээр энэс том болох юм бол бидний дараагийн ярих цагт хүнд орчих гол байхгүй. Энэс том ажил хэрэгчтэй хүнд орчих гол. Тэгэхээр cross body-ийн хувьд энэ бас нэг процесстэй. Их боломжтой сайстэй. Эхлээд юм Матис гэдэг загвар байгаа. Энэ бас их гоё үнхээр практик хийх гол зүйл байгаа. Тэгээд юм бэ бас би саялаад өгөх чинь надад байдгүй ч. За тэгээд оосрын хараа яг ер нь төстэй байгаас чинь нэг арга таарчсан гэж бид хэлсэн юм байна. Тэгээд ер нь сайн зүйлүүд угаасаа хэрэглэх бодож хийсэн байдаг. Одоо энэ чинь цахилгаан дээр карма байна. Одоо монгол хэлээр зэрэг зөндөө олон таслагатай юм байна. Тэгээд тасга ихтэй байхад зэрэг юм хүмүүс хэлэхгүй яг чинь үзний бас ажлаа хийхүүд бол ойлцохгүй байна. Тэгэхээр одоо энэ гоё өргөө асуултаа энэ ч супер зүйл байна. За бидний чинь энэ маш сайн зүйл байна. За тэгвэл кроссбоди зүгээр үед бол юм байна. Хамгийн гол нь ямар дизайнер, ямар замартай ихэс илүү хүн одоо зүгээр юм уу гэдэг чинь энэ үнэхээр супер замартай хөртлөө маш хүнд юм. За тэгээд энэ бас үнэхээр гоё замартай дижитал хэсэг бол хүн бүр үнэхээр гоё арьсан хөртлөө өмнө хөртлөө мөртлөө аасны уртсаж боломжтойгүй тэг төмөр ийм учраас зэрэг үүрхэд бас хэцүү. Ийм байгаа учраас яг цогцолтой хэвээр дизайнер ханагүй дизайнерийг бити бодчихъя. Тэгээд хамгийн гол нь өөртөө хэрэгтэй, амьдралтаа хэрэгтэй зүйл болоод үгээр нэг жишээ авчирсан. Манай ээжийн эмээ онд анх удаа гасаа бэжиг яваад авчирсан цогцол. Одоо ч гэсэн барьдаг. Энэ зүйлний шалж гэсэн байдаг. Энэ бас яг cross body. Яг энэ cross body цогт байхсаа бүх шинж тэмдгийг авсан байгаа хгүй. Уртсахтай багсан. Тэг энэ яг дээр үеийн сүм хүчрээс бүдүүлэг. Тэгтээ бүх юм байгаа. Энэ осрын байна. Тэг дээрээс нь юм захиргаанууд нь байна. Эндээсээ ч онгочтой, эндээсээ ч онгочтой. Энэ хоёр карман гээд өөр тустай. Тэгсэн мөртлөө эндээсээ бас ингэ онгож болдог тэг захиргаантай. Захиргааны бас мөн хүүгээд авахгүй. Энийг манай ээж одоо хүртэл барьдаг.